За үзэгчдээ өнөөдрийн VIP тодруулга ярилцлагад батлан хамгаалахын сайд Цолмөнг бид урьсан байгаа. За тэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдрийн мэндийг хүргэе. Батлан хамгаалахын салбарт ер нь юуг хамгийн эхэлж анхаарч хөгжүүлэх хэрэгтэй юм ло энэ талаар ярилцлагаа хүлээ. За батлан хамгаалахын сайд болсноос хойш бид нар бол бас яамны тайлан хурал Жанжи штабын тайлан хурал хийсэн. Тэн дээр бол олон асуудлаа ярьсан. Өнөөдөр бас манай яамн дээр зэвсэгт хүчний стратегийн цогцолролт гэж хийж байгаа. Тэгээс сүүлийн үед боловсруулж хэрэгжүүлсэн хөтөлбөрүүдийнхээ байдлыг ярьж байгаа. Тэгэхээр энэ дээрээс бол тулгумдж байгаа асуудлууд бол бас тодорч гарч ирж байгаа юм л да. За тэгэхээр энэ олон хөтөлбөр боловсруулад зарим зүйл бол амжилттай хэрэгжсэн. Бас хэрэгжээгүй зүйлүүд байгаа. Тэгээ ямар зүйлүүд нь хэрэгжээгүй байна гэж харахаар хөрөн мөнгө шаардсан ийм зүйлүүд нь бол бас хэрэгжээгүй байгаа. Тэгэхээр манай батлан хамгаалахын салбар бол зөвхөн улсын төсөвдөр суугаад зөвхөн улсын төсвөөс мөнгө аваад эрчимтэй шаардлага хангахгүй зөвчих бол бололцоо бас хязгаарлагдмал юм а гэдгийг энэ өнгөрсөн 20 хэдэн жилийн туршлага харуулж байна л да. Тэгээ бид нэр одоо энэ тайлангийнхаа хурлууд дээр бол бас батлан хамгаалах салбар маань өөрөө бас санхүүжилтийн их үүсвэр бий болгодог үйл ажиллагаагаа дэвшлүүлье гэж ярьж байгаа. Урд нь бол бас Монгол Цэрэг бүтээн байгуулалтад гээд хөтөлбөр хэрэгжүүлж исэн. Тэгээ энэ хөтөлбөрийн үр дүнд бол ямар ч байсан зам барилгынхаа салбаруудыг сэргээсэн байгаа. Тэгээ цаашдаа бол бид нэр аж үйлдвэр зэвсэг техникийн шинжилэл рүү илүү анхаарах ёстой гэсэн ийм дүгнэлт гарч байгаа. Тэгээд саяхан бас өнгөрсөн 7 хоногт аль үйлдвэрийн хамтраад батлан хамгаалахын хангалтыг айлуулахар дотоодынхоо үйлдвэрүүдээс хий, дотоодынхоо үйлдвэрүүдийг дэмжээ гэсэн ийм чиглэлээр санамж бичиг зурсан байгаа. Тэгээд энэ нь бол олон талаас ач холбогдолтой. Манай батлан хамгаалахын найдвартай ажиллагаач дэвшлэн. За мөн дотоодынхоо үйлдвэртэй олон жилийн, олон 10 жилийн гэрээтэй ажиллах юм бол хаа хана илүү болох юм а гэдгийг хэлж байгаа. За дараагийн нэг асуудал бол бас манай салбарын нийгмийн асуудал бол бусад салбарын энэ гэдэг юм улсын дундаж төвшнөөс төдийлөн дээшээ байж чадахгүй. Тэгээ зарим зүйлдер бас нэлээд хацрагдсангүй явж байгаа. Энэ бол бас батлан хамгаалахын салбарын тулгумдсан асуудал болж байгаа. Сая бол тэтгэр итгэмжийн асуудал улс орон даяар нэлээд өрнсөн. Энэ дээр бол манай салбарын ерөнхий тогтсон байдал бол хэвийн өнөөгийн боломж төвшөнд бид нар хадгалж үлдсэн. Цаашдаа бол орон сууцны асуудал, за энэ цэргийн ангиудаар байж байгаа ахлагч нар, дунд шатны албан тушаалтнуудын нийгмийн асуудал бол бас тулгунтсан хэвээр байгаа. Тэгэхээр энэ чиглэлээр бол энэ хямралтай хүнд байгаа ч гэсэн дотоод нөөц болцоогоо дайчлаад өтөктэй ажиллах ёстой гэдгээр бид нар ярилцсан. Зарим улс орон батлан хамгаалахынхаа салбарт маш их хэмжээний хөрөн мөнгө төсвлөөд энэ салбарт хөрөнгө их зарцуулдаг л да. Гэтэл манай улсад бол эсрэгээр батлан хамгаалахын салбарын төсөв хөрөнгө нь хамгийн бага хуваарлагддаг ийм салбар шүү дээ. 2015 онд ер нь энэ салбарт хэр хэмжээний төсөв хөрөнгө оруулалт хийгдсэн юм лөө? Тий. Яг ер нь бол улсын хэмжээгээр танж гэдэг юм уу хасаж хэмнэж байгаа боловч батлан хамгаалах салбар дээр бол бид нар төдийлөн хэмнэлт хий гэж бодоагүй. Бас өнөөгийн эдийн засгийн байдал ч гэсэн батлан хамгаалах салбар дээр хэмнээд байхаар тийм ч бас ядарч доройтойгүй байгаа гэж үзэж байгаа. Зүгээр харин энэ хямралыг боломж болгож ашиглаад энэ хямралын нөхцөлд батлан хамгаалах салбар маань өөрөө улс орны эдийн засагт бүтээн байгуулалтаараа тусалдаг, оролцдог. Улсын төсөв хямарж байгаа бол батлан хамгаалах дагаа хямарж болохгүй. Харин ч улсын төсөв хямрлаа ч гэсэн батлан хамгаалах маань хямрахгүй байж ийж тийм ээ энэ эдийн засгийн батлан хамгаалалтаа хийх ёстой шүү дээ. Их мэтлэнгээр бид нар бол бас салбараараа ярилцаад сэтгэлгээндээ бас өөрчлөлт оруулах шаардлагатай байгаа. Энийг бол бас мэрэгжлийн хүмүүс маань дэмжиж яг доктороос манай салбарт бол боломж бололцоо бол их байгаа. Тийм манай цэргийн анги болгон өөр өөрийн гэсэн онцлогтой өөр өөрийн бүтээн байгуулах чадвартай ийм ангиуд байдаг. Зөвхөн тэрийн
ашиглаад өөрсөндөө зориулаад өөрснийхөө одоо нийгмийн асуудлыг шийдэх, цэвсэг техникийн шинчилгээг шийдэх энэ чиглэл рүү хамтуулаад тэгээд зүтгэх юм бол одоо болох зүйл их байгаа гэдгийг хэлэх байна. Монгол улсын төсвийн тодтгэлийг хэлцэж байгаа энэ үед яг танаас салбар дээр жишээлбэл ямар одоо өөрчлөлтүүд хийгдэж байгаа бол? Тэг манай салбар дээр бол за орон тооны хувьд гэхэд манай яам бол хамгийн бага цомгогдсон байгаа. За энэ нь бол бас засгийн газраас манай салбарыг анхаарж байгаа зүйл. Тэтгэвэр тэтгэмжийн асуудал дээр ч гэсэн одоо их хурл дээр ярилцаад одоо зэвсэг түвшинэ гэдэг юм цэргийн албан хаагчдын одоо нийгмийн гол болж хавал энэ асуудлуудыг бол хэвээр үлдээя гэдэг дээр бол одоо улсын хурл бол дэмжиж шийдвэрлж өгсөн байгаа. Тийм учраас бол одоо ихээхэн тийм цомгогдсон зүйл бол байхгүй. Гэхдээ мэдээж бид нар бол аль болохоор хэмнэлттэй оновчтой хэрэглээ бий болгох талаас нь бол анхаарах ёстой. Гаднаас одоо авдаг үнэтэй зүйлүүдийг дотроо хийх их мэтчлэнгээр за зарим нэг одоо олон улсын арга хэмжээ гэж гисэн бид нар бол бас аль болохоор оновчтой болгох цөөлөх үр дүнгийн сайжруулах чиглэлээр салбар дотроо хэлэлцэж байгаа зүйл байгаа. Их мэтчлэнгээр бол мэдээж улс орон одоо илүү хэмнэлттэй илүү оновчтой хэрэглээнд шилж яа гэж яхад хөтлөө хамгаалах юм бол бас энд оролцох ёстой. Гэтэл өөрийнхөө нэг одоо зэвсэг түвчний одоо чадвар чадвахыг тооромжлох юм уу эсвэл багасгах маягаар бид нэр хэмнэлт гаргахгүй харин ч одоо нэмэгдүүлэх, сайжруулах, өргөтгөх, чадваржуулах гэсэн ийм томьёолуудыг илүү хэрэгжүүлнэ гэж бодож байгаа. 2015 оны төсвийн тодтгол хэрэгжүүлж байна. Ер нь төсвийг та улсын хурлын гишүүний хувьд ер нь яаж харж байна? За зүгээр нэг хэсэг бол бид нэр хямрлаа гэдэг ярьсан. Гэхдээ одоо 7% өсөлттэй байгаа эдийн засгийг бол шууд хямрцсан гэж дүгнэхэд бол үнэхээр хэцүү. Тэгээд бас мэрэгжлийн хүмүүс одоо судлаад тодруулаад сүүлийн үед бол эдийн засгийн хямрал гэхээсээ илүү санхүү төлбөрийн одоо салбарт бол хямрал байна гэж томьёолж байгаа. Мэдээж энэ санхүүгийнхаа чиглэлийн хямралыг хурдан давж туулж зарлага оновчтой болох орлого нэмэгдүүлэх замаар энийг шийдвэрлэхгүй бол эдийн засгийн хямрал болж болох ийм аюул бол байж байгаа. Тийм учраас бол энэ 15 оны төсөв шинэ засгийн газар байгуулагдаад хийж байгаа төсөв бол илүү одоо зарим нэг тансаг хэрэглээг зас залруулах, зарим нэг оновчтой биш нийгмийн арга хэмжээг илүү одоо үнэхээр шаардлагатай хүмүүст нь хүргэх гэх мэтлэр одоо нэг 3-4 жилийн өмнөөс эхэлсэн нэг тийм үрлэгэн тансаг хэрэглээг илүү оновчтой болгох чиглэлээр хийгдэж байгаа учраас одоо зөв зөвтэй хэмжүүл болж байгаа. Гэхдээ одоо ингээд байнга одоо багасгах замаар биш. Одоо засгийн газар бол нэгэн төсөв байгуулсан учраас цаашдаа бол бид нэр орлого нэмэгдүүлэх чиглэлээр олон санал онл хэлцээж гаргаж ажиллах байхаа гэж найдаж байгаа. Батлан хамгаалагч салбар өөрөө ер нь хэр доктортой салбар юм болоо? Өөрөөр хэлэх юм бол улс төрийн томилгоо энэ салбарт одоо хэр нөлөөлөл байдаг юм бол энэ тал дээр таарна. За ер нь энэ ардчилсан орнуудын жишгээр бол цэвсэг түвчин батлан хамгаалах гэдэг энэ батлан хамгаалах гэсэн одоо төрийн яам байна тийм ээ. Энэ хоёрынхоо үүрэг функцийг заглах ялгах тийм чиглэлээр одоо орчлын жилүүдээс одоо 90-ад оны дундаас эхлээд шинчил явагдсан байлээ. Тэр шинчил бол одоо үргэлжилж байгаа. Одоо зэвсэг түвчний жанжин штаб гэж байдаг. Ангиудаа одоо шууд хариуцж байгаа. Энэ чиглэлээр бол ямар нэгэн улс төрийн нөлөө багтай мэрэгжлийн ийм одоо цэргийн хэргийн одоо удирдлага явж явах хэрэгтэй гэж үзэж байгаа. За энэ шинчиллийн хүрээнд бол батлан хамгаалахын сайд нар бол улс төрийн томилгоо болж явж ирсэн. Тэ энэ хүрээнд ч гэсэн би одоо бас батлан хамгаалахын сайдаар ажиллаж байгаа гэж ойлгож байгаа. Тэгэхээр энэ тэгэхээр манай батлан хамгаалах юм бол бусдлын хамтын адил төрийн захиргааны төв байгууллага. Энэ бол зэрэгцсэн цэргийн байгууллага биш. Тэ гэхдээ одоогийн байдлаар бол батлан хамгаалах яамд бол 25% нь
26% орчим одоо албан хаагчид нь бол энгийн а бас 70% нь одоо ч гэсэн бас зэргийн албаны хүмүүс байдсан байлээ. Гэхдээ энэ одоо тоонуудын харьцааг бол оновчтой маягаар тийм компаничлсан маягаар биш маягаар бол энгийн хүмүүсийг бас нэмэгдүүлэх ийм чиглэл явж байгаа. Энэ бол үргэлжлэн зэргийн мэдлэгийн одоо зэргийн мэрэгжлийн хүмүүс бол бас манай яманд хэрэгтэй. Ийм хүмүүсийгээ бид нар бас одоо мэрэгжлийн талаас нь өсгөж мэрэгжлийн ашиглаж одоо батлан хамгаалах салбараа хөгжүүлэхэд аль аль талаас нь одоо өтөктэй ажиллах хэрэгтэй. Түрүү миний ярьсан одоо бүтээн байгуулалт батлан хамгаалахын эдийн засгийг сайжруулах гэсэн зорилтуудын хүрээнд бол аль болохоор нь мэрэгжлийн энгийн хүмүүс илүү төлхөө ажиллах байхаа гэж бодож байна. Тэгэхээр хоёулаа хэсэг хугацааны завсарлаганы дараа энэ ярилцлагаа үргэлжлүүлье. За. Тэгэхээр батлан хамгаалахын салбар бол яалтч одоо улс орны урдаа барих салбар гэж ойлгож байгаа л доо. Ямар нэгэн удаа халдлагч гэдэг юм уу тийм ээ, ямар нэгэн одоо олон улсад гарч байгаа шиг цэвсэгт мөргөлдөөч гэдэг юм. Ийм байдал үүслэхэд Монгол улс ер нь яг энэ байдалд хэр бэлэн улс вэ өөрөө? Тэгээд дээрэс нь энэ салбарт ер нь хэр хэмжээний хөрөнгө оруулалт гаднаас орж ирдэг юм бэ? За сүүлчээс нь хариулахад бол гаднаас одоо хөрөнгө оруулалт бол маш бага байгаа. Тийм. Манайхан одоо цэвсэг техникийн шинчлэхтэй бол бас дотоодосоо ч гэсэн хөрөнгө оруулалт маш багтай байгаа. Гэхдээ мэдээж өөрийнхөө онцлог тохирсон батлан хамгаалах үйл ажиллагаа системээ бүрдүүлж байгаа. Манай одоо Монгол улсын батлан хамгаалах гэмүү аюулгүй байдал тусгаар тогтнолоо хамгаалах гол концепц бол улс төр дипломатын аргаар одоо хамгана гэсэн ийм томьёол байдаг. Энэ мэдээж манай одоо хоёр хөрш ингээ доктортой юм хоёр одоо том их гүрнүүд манайхыг одоо хүрээлэн байгаа нөхцөлд бол нэг талаар энэ батлан хамгаалах тусгаар тогтнолоо хамгаалах асуудал бол тэгээд энэ хоёр хөрштэйг ингээ сайн хөршийн харьцаатай байгаа тохиолдолд бол бас хангагдчих байгаа зүйл байгаа. Гэхдээ олон улсын байдал нөхцөл байнга л өөрчлөгдөж хувирж байдаг тогтмол зүйл гэж байхгүй. Тэгээ ямар ч нөхцөл байдал үүсгийг одоо өрчлөн таахад хүндрэлтэй. Сүүлийн үед бол террорист үйл ажиллагаа одоо там дайм альдан гэхээсээ илүү одоо ийм өвмөнтэй шуугантай зүйл болдог болсон. Гадаадын одоо гаднаас янз бүрийн одоо хүчин орж ирэх нөхцөл бололцоонууд нь бол нэмэгдж байгаа энэ нөхцөл батлан хамгаалах чадвараа бол байнга л одоо хөгжүүл сайжруулж бэлэн байлгах хэрэгтэй юм зүйл байгаа. Харамсалтай нь бол гадаадын хөрөнгө оруулалтын салбарт бас угаасаа бага ордог баг. Тэгэхээр бид нар бол өөрсдийнхөө дотоодын хөрөнгө оруулалтыг дайчилж одоо босгож хөрөнгө оруулалтаа нэмэгдүүлэх, энэ салбарт оруулах хөрөнгө оруулалтаа нэмэгдүүлэх ёстой гэж үзэж байгааг бол түрүүн бас хэлсэн байгаа. Тийм учраас энэ нь бол одоо нэг том ёол нь бол Монгол зэрэг бол бүтээн байгуулалт орж тэр бүтээн байгуулалтаасаа бол хөрөнгө мөнгө босгож сурах ёстой гэсэн нэг зүйл байна. За улс оронд бол одоо уул уурхайн ажил бол маш их идэвхтэй хүн болгонд оролцоод явж байгаа. Батлан хамгаалах салбар бол энэний гадна бас үлдэж болохгүй. Тийм учраас манай мэрэгжлийн хүмүүс бас судлаад энэ уул уурхайн салбартаа уул уурхайн хөгжилдөө манай батлан хамгаалах яам яаж оролцож явах хэвээр юм ямар хувь нэмэр болж явах хэвээр юм гэдгийг бол бид нар боловсруулж ярилцж байгаа. Энийг бол бас засгийн газар бусад яамдуудтай хамтраад хийж болно. Жишээ нь манайд бол замын маш их ажил өрнж байгаа. Энэ хүрээнд Монгол тавигдсан хамгийн одоо төвөгтэй Алтай нуруунд одоо мөнгөний ордор руу тавигдсан уул дамнсан энэ хүн замыг бол батлан хамгаалахын замчит одоо замын анг бол барьсан байгаа. Одоо тэгээ гүүр байдг юм уу, газар доогуурах тоннел байдг юм уу, энд хүн одоо төвөгтэй ийм бүтээн байгуулалтын ажилт бол батлан хамгаалах яам бол хамгийн төрөвөнд явдаг байгаа ийм олон улсын жишээ байгаа. Тэгэхээр бид нар ч гэсэн бас чадвараа ийм шаардлагыг хангаж чадхаар батлан хамгаалахын ангиудын одоо
чадварыг нэмэгдүүлэх ёстой гэж бас үзэж байгаа. Өмнө нь ер нь таныг ажиллаа авснаас хойш ер нь энэ салбараа ингээд харахад энэ батлан хамгаалагчийн салбарын бодлого өөрөө ер нь хэр оновчтой зөв тодорхой явж ирсэн гэж та үнэлж байна вэ? Би бол бас өөрийнхөө урд өмнө хийжсэн ажил мэрэгжлийн хувьд бол байнгын энэ салбартай холбоотой гадаад харилцаа гэхэд бол бас байнгын батлан хамгаалагтайгаа одоо холбогдож байдаг. За сая бас улсын хурлын аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны даргаыг хийж байгаач бас энэ ажилтай холбоотой байсан. Ер нь бол манай батлан хамгаалах салбар бол улс орныхоо өнөөгийн нөхцөл байдалд өөрийнхөө онцлог тохирсон юм л маягаар хөгжиж явж байгаа. Цаашдаа бол хийх зүйл их байгаа. Одоо бодлого концепцийн хувьд ч гэсэн манайх шиг одоо юм хоёр агуу том гүрнүүдийн дунд байгаа. Тэгээд цөөхөн хүнтэй газар нутаг их өргөнтэй ийм улс орны хувьд аль салбараа илүү хөгжүүлэх юм бэ гэж олон яриа байдаг. Жишээлбэл одоо сүүлийн үед бол эсэх хүчнийг одоо хөгжүүлэх ёстой гэж бас бид нэр ярилцаж үзэж байгаа. Энэ өргөн уудам газар нутагт бол эсэх хүчин хөгжүүлэх ёстой. За бид нар одоо ингээд баг зэвсэг үйлдвэрлэх хүч чадлаа нэмэгдүүлэх гэж ярихад хамгийн түрүүнд том том одоо байлдааны онгоцыг бол тийм хурдан хийчихгүй байх. Тэрний оронд бол бид нэр одоо нисгэгчгүй нисэх аппарат гээд одоо бас байгаа. Энэ талар манай салбарын одоо шинийг санаачлагчид бас ажилдаг. Усад орны дуршлагаар ингээд нисгэгчгүй аппаратыг дотооддоо үйлдвэрлэдэг болый гэсэн санал санаачлагууд гардаг. Тэрийг бол би дэмжиж ажиллая гэж бодож байгаа. За сум дэсрэг хэрэгслийг дотооддоо үйлдвэрлэгээд манай Ахмад одоо хэдэн инженер технологийн улсууд одоо санал боловсруулсан байгаа. Тэрийг бас дэмжиж явуу гэж бодож байгаа. За мөн одоо металаар төмөрөөр янз бүрийн нарийн ширийн юм хийж чаддах чадвартай ангиуд бол байж байгаа. Тэд нарыг дэмжиж одоо тодорхой бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг болох батлан хамгаалалттай хэрэгтэй бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг болох чиглэлээр нь дэмжиж ажиллая гэж бодож байгаа. Ер нь бол зохион байгуулад ингээд гар нийлээд хөдлөхөд бол манай салбарт үйлдвэрлэлийн асар их потенциал байж байгаа. Тэгэхээр энийг бол хувийн одоо нэг компани юм уу хувийн хөвчлээс баг илүү үр дүнтэй илүү хурдтай үйлдвэрлэл хөгжүүлэх тийм болцоо манай салбарт байгаа. Таны хувьд батлан хамгаалагчийн салбарыг бас хийж байна. Улсын хурлын гишүүний давхар сашиж байна. Энэ давхар дээлний асуудлыг ер нь та бас яаж харж байна? Энийг 2016 оноос татан буулгана гэсэн асуудал яригдэж байгаа. Энэ тал дээр та бас ямар харсэрт? Тэгээ энд бол яг ер нь олон вариант байж болно л доо. Би бол одоо Бямсрангай засгийн газарт хөдөлмөрийн сайд хийжсэн. Тэгэхэд бол угаасаа за танкмаараа одоо улсын хурлд байдгүй ганцхан за Бямсрангай шоос ганц нэг ахмадуд их хурлд гэж байсан. Тэгэл ажиллахад бас болдог. За одоогийн байдалд бол 76 гишүүн гээд манай улсын хурл бас харьцангуй цөөхөн гишүүнтэй. Тэгээд 76 гишүүний одоо 20-д нь засгийн газрын гишүүн болчих юм бол бас л арай яхан тулширсан хэлбэр болж байгаа гэж ойлгож байсан. Тэгээд одоо манай засгийн газар бол нэг 50-50 байна уу гаднаас гэдэг юм уу байгаа гишүүд бол бас нэлээд олширсан байгаа. Тэгэхээр үндсэн хуульд бол аль вариантын зөвшөөрсөн. Хүмүүс бол аль болохоор давхардуулж хийх нь оновчтой биш байна гэдэг талаар шүүмжилж байгаа. Тэгээд тогломийнхоо дүрмийг эрт тодорхойлоод сонгуул болохоос өмнө одоо энэ асуудлыг нэгмөр болгоод ингээ холимог ерөнхий сайдын зохицуулаад явдаг байх юм уу? Эсвэл ерөөсөө дандаа их хурлын гишүүн биш байх юм уу гэдгийг 16 оны сонгуулиас өмнө болж өгвөл энэ хавар шийдчих хэрэгтэй. Тэгээд 16 оноос сонгуульд хүртэл намууд одоо нэр дэвшүүлж оролцохдоо бол тодорхойлсон байх ёстой шүү дээ. Энэ хүн их хурлд байна. За энэ хүн бол манай нам засгийн газарт орохоор бол энэ хүнээ засгийн газар цоёж гэдэг юм уу тий. Тэгээд энэ явц дунд нь солих бол яхан хүндрэлтэй байгаа. Тийм учраас 16 оноос цааш яаж явах вэ гэдгээ одоо энэ 15 онд шийдчих хэрэгтэй. За баярлалаа танд. Таны ажилд өн маш өндөр амжилт хүсье. За баярлалаа. Та нартын ажилд ч гэсэн бас амжилт хүсье.
За, баярлалаа тань.